Чи ер нь яахлаараа эмэгтэй хүн зодож идэх юм бэ шүү. Би зодоогүй шүү дээ хаа. Найруулагч Энхталай Мөдөл. Үгүй чи өчигдөр намайг үстэй зогсож байсан биз дээ. Эсвэл шорондоо л суух. Гэнэтийн учрал. За. Тохирлоо. Энэ юу юм бэ? Яг нохой шиг иддэг юм. Буцаад байлгүй надтай яв. Тэрнийг яг өнөөдөр альзаасан. Ал. Таны хүчээр муу хааштай үгүй юу? Тэгээд чиний аашинд өвөөгөө тохируулах уу? Сая юу гэсэн байх? Бүтэлгүй явдлууд. Юу гэдэг? Өлсөөд байна. Өвчүү цороо нийлүүлээ чанаадах гэдэг юм шүү ойлгочлоо. От от от. Түүнийг хаана хүргэх бол? Би таныг ганцаараа гэж алхууллаа юу? Өө бүр хөлгүүгээр юм цаашлуулж байна уу чи аа? Өнөөдрөөс эхлээд шинэ амьдралаар амьдарнаа. Би наад хараад ицэн хар өглөө хөдөлгөөд босолдоо. Тэгээ андуураа нэг зохион хийсэн ч юм уу найзыг явуулсан шүү дээ. Яас.